Монголын баян цагаан сум өнөөдөр 86 жилийн түүхтэй. Энэ сум Монгол улс дахь 11 сум төвлөрсөн цахилгаанд холбогдоогүй байсан сумдын нэг байжээ. Харин 2014 онд төвийн цахилгаанд холбогдсон түүхэн үйл явдал орж үлдсэн байна. Бодлогын чиглэлд ихлүүлсэн ажил их байна. Тухайлбал цаг агаарын нөхцөл байдал хүндэрс үед малаа услах усалгааны системийг байгуулж эхэлсэн. Мөн зудтай өвөл өвсөө хадгалах 500 тонны багтаамжтай агуулгын барилгын ажлыг ихлүүлсэн байна. Одоо 500 тонны багтаамжтай өвс төжилийн паунд юм барилга одоо баригдаад одоо сонгуулийн сумын ашиглалтанд орно. Санхүүжилт нь хүлээгдэж байж байгаа. Сая санхүүжилтээ аваад гүйцэтгэх компанийн улсууд Улаанбаатар руу сэндвичэн дээвэртээ явц. Ажил гүйцэтгэл нь одоо нэг 50 үгүй биш 80% явж байна. Одоо сэндвичэн дээвэр ирээд угсрагдаад 500 тонны багтаамжтай өвс төжилийн агуулга одоо ашиглалтанд орж байна. 2015 оны 3 жилийн хугацаанд 400 тэрбум болсон. Ном дээр байгаа тийм бүгдээрээ мэдж. Нэг хүнд ногтон 1.9 2012 онд байсан. 2015 онд л 4 сая байсан байна. 2% нэмэгдсэн. Энэ хөрөнгөөр бол энэ бүтээн байгуулалт юу нас болсон бэ гэхээр бидэнд одож исэн боломжоо бид нар 100 ашигласныг байсан юм аа. 100 ашигласныг байсан. Орон нутгийн өөрийн их үсвэрийг энэ хугацаанд 7.1 тэрбум төгрөгийн өөрийн их үсвэрийн орлогыг босгож чадсан. Иргэд олон төмний хайр хүндэтгэлийг хүлээсэн олимпийн авраг улс төрд орж байгааг шүүмжлэх хэсэг олон байгаа. Тэвгэл нэр дэвшигч олимпийн авраг хэлэхдээ за их орондоо хүчин зүтгэх нь миний зорилго. Зорьсондоо хүрэхин тулд тууштай тэмцэнэ гэдгээ хэлж байгаа юм. Энэ спортод ямар ч хэрэг алга энэ төвшин баяр шиг муу барьж байгаа хүн алга. Гадаад явахаар шал арчаад бийж юм. Би бас хүмүүсийн үгэнд ороогүй. Мөн зүтгэж ард түмнийхээ хэвлийг дааж дараагийн олимпиос мөн медаль авч чадсан юм аа. Тэгээ өнөөдөр хүмүүс улс төрд орно гэхээр мөн намайг 17 настай хүүхэд олимпийн авраг болно гэхэд шоолоод байжсэн хүмүүс шиг бодож иж магадгүй. Тийм учраас өнөөдөр энэ Монгол их орноо хамгаалах одоо улс их орноо хамгаалсан их орон хүмүүсийн хүүхээс харахад тэр хүмүүс хамгийн гол зүйл нь их орныхоо төлөө гэсэн чин сэтгэлтэй хүмүүс байсан юм билээ шүү. Хоёр багийн уулзалтанд нийтдээ 300 гаруй хүн цуглаж заалд өрнөхтэй байсан юм. Иргэдийн гол хүсэлт бол хөдөө орон нутагт ажлын байрыг бий болгох, мөн залуу малчтын халааг бэлтгэхэд төрөөс анхаарах хэрэгтэй гэдгийг хэлж байна. Би дүнг сая сургуулаа төсөөд үрсэн ойдн залуу. Тэгээд ерөөсөн нутаг орондоо ажлын байр байдгүй. Тэгээд тийм тэгээд юуны төрөнд хэлэхэд нутаг орондоо ингээд ажиллаад амьдраад сурч боловсрох бид нар чинь хүсэлтэй, эрмэлзэлтэй тэр тал дээр тавтан одоо ингээд анхаарал хичээгээд тэгээд ажиллах хэрэгтэй байна. Ингээд хэлж байна. Энэ хөдөө одоо энэ залуу малчдыг одоо юм сайхан дэмжмээр байна. Одоо энэ хөдөө малтар гарчаа залуу хөдөө. Одоо энэ хөдөө одоо залуу малчд төрч байна. Баян цагаан сум өнөөдрийн байдлаар 1000 орчим өрх буюу 3411 хүн амтай. Хүн амын дундах хөвчлөл их байсныг өнгөрсөн хугацаанд тууштай бодлого явуулсны хүчинд нас баралт, ходоодны замын өвчлөлийн тоо дуурсан бол за эсрэгээрээ төрөлт нэмэгдсэн таатай мэдээ байгаа юм а. Иргэдийн дундах эрүүл зөв дадал, зуршил олгох, за зөв амьдралын хэв маягийг хөвшүүлэх чиглэлд аймгийн төвшөнд анхаарч ажиллаж байна. Баян цагаан сум Монгол улсын 333 сумдын анхны бүсийн эмчилгээний төвтэй болсон мэрэгчлийн эмч нараар эмлэг цус сэлбэж шаардлагатай тоног төхөөрөмжөөр бүрэн хангагджээ.